Хэрвээ 3 тэг болох юм бол энэ наар нүхнээс гарч ирнэ гэдэг магадлал бол бүр маш бага. Маш бага. Харин энэ тоглолт чадсан бол 2-1 бол цуврал бараг л тэнцвэхсэн үг шүү дээ. Тэгэж байх. За ингээд энэ цувралын төрөөсөнчлэн маш чухал, маш хариуцлагатай тоглолт. Албан ёсоор эхэлж байна. Тоглолтын эхний давтахаас Сэлэнг бодон спагаас ирнэ. Түшиг 7 секунд дуусч байгаа да. Элбийн түшиг явж ороод өөрөө давтуулсан хөөргсөн давталгаа амжилттай болсон. Цувралын дамжуулсан Ананд суулууны олж чадсан отхон дээрийн тулга дуунын зан шийдэлт нь оновчтой болсон. За өмнөх тоглолтод бага оноо автаар тэргүүлсэн. 11.5 бол 9.5-ыг дунчиж байгаа маань. Азад үнгийг доор атуулсан Азаа зүүн довтлохоо оновчтой болсон. Хоёр амир амтны голоос хийчлээд байна. Эсрэг Scrap ахлам төвд явсан хүндрэлээс дамжуулсан 3 онооны шийдэлт нь оновчтой болсон. Сайн тоглолтыг үзүүлсэн. Цувралын ойд тоглолтын мөн Restation-ыг авч исэн. Дуунын зан довтлохоо оновчтой болсон. Их батны дүлгөн ер нь Сэлэнг болонсоогоос энэ цогцоо яаж ирэх нь Барс бол өөрөө дайрж ороод амжилтыг өгсөн. Азаа энэ зарим дээрээс төгсөлөө. Намаалтын антаа гарсан Азаа том сул зай гарчлаа. Түшиг Ардаа өгсөн Батэртийн Барс бол Ямидэр суусвал Ямидэр Хасуудгуудгийн амин зүрх басан тоглогч зүүн довтлогоо оновчтой бас нэмэлтний шийдэлтийг Scrap хийгэр боллоо. Цацлаава задлж байгаа юм байна. Барс бол зөрөөд орцсон. Ямар гоё дамжуултыг өгсөн бэ? Дахиад Барс бол Азаа-ыг хослол гэж. Scrap өөрөө яваад орсон. Ямар гоё хөдөлгөөн бэ? Дотгоон дээр ямар нэг алдаа байхгүй. Хоёр дахь боломжоор дүүлгөө оноо авсан байна. Тэмцээнд орсон бол Бодонсын тамирчид бол дотооддоо 3-3-ын тэмцээнд орсон тийм. Эдэл ог цааны цэцлэгээр завгүй байсан багууд. Scrap-ийн мөнгө амжилттай таснаад явсан. Нэг эсрэг хоёулаа гараад ирсэн. Аз2 доотлоо гарлаа. Толгойн эсрэг за хамаатайчгүй болсон шүү. Ямидэр дамжуулт Az2 дээр ирсэн. Ян аваа шийдсэн 3 онооны шийдэлт нь оновчтой болсон. За ихтэй бөмбөг өөр дээр нэрхнүү гэсэн их баяр аваад үлдсэн. Урагшаа Тэмүүлэн ганцаараа гараад ирсэн байгаа 2 оноо. Хараад ер нь Сэлэнг бонсоос завсарлага өөрчиж магадгүй Cousins. Az2-ийн өдөөс даалсан довтлох амжилттай энэ тоглолтын эхний оноогоо Cousins авлаа. Хамтд нь оруулж ирэхэд бэлэн болсон юм байна. Заслан аваад 3 онооны шийдэлт нь оновчтой болсон. Батэртийн Барс болт. За Барс 2 амарч байгаа. Дамжуулт Ямидэр дээр ирсэн. Ямидэр шийдэлт нь оновчтой болсон. За ийм мэдрийг алгын суурал шүү дээ. Бат2 дундаас сүрсрээ шидсэн 2 оноо. Тоглолтод алдчихсан хөлбөд. Бат2 тангалтай том орон зай байсан. 3 дахь боломж Cousins. За дахиад хамаатан замраа алдсан довтлохоо оновчтой болсон. Энэ үйлдэл ариун мод асгарч үзсэн. Засварлын хугацаа дууссан. Засварлаас гарч ирээд Ян Милдер 2 оноо авлаа. За засварлын төлөвийг суултаа шидэлт очлоо тий. Бат2 сууснаар Scrap задлсан тулга. За Ян Милдер ойрхон байсан шидсэнгүй Инкватор өөрийнхөө үндсэн довтлогоо хийлээ. 2 оноо. Бомбыг авч болохоор харагдсан өөрөө гард үлдчихлээ. Тулга задлсан Scrap суун шидсэн 3 онооны шийдэл. Онооны зүрх 2 болгож ойртууллаа. Дүлгөн за доор бол Cousins арай илүү тэгж үүсэх байх та амжилттай болсон. Хурдан довтлогоо Барс бол тулгын эсрэг довтлогоо амжилтгүй ямар нэг алдаа байхгүй. Хамаалтын самбраас авах нь гэсэн бөмбөг алдсан. Az2 самбартаа довтуулсан. Хамгаалтан дээр хаалт тэгээд зөрөө довтлогоо 2 онооны довтлогоо отхон дээр тулга гоё алдагдсан довтлогоо ч бас 2 боломжийг үүсгэж чадсан. Их батын дүлгөн ажлаа хийсээр байна. Az2 Ян аваад чууч хийсэн 3 онооны шийдэл нь оновчтой болсон. Ян Беннет Миллер. Scrap ямар гоё алдагдсан бэ? Урд нь байгааг үсгэж алхаад орчлоо. Сул 2 оноо авсан 36 дээр тооны харьцаа тим минут ажиллаад эхэлсэн. Scrap-ийн дамжуулт Инкватор дээр ирсэн довтлогоо алдсан. Дахиад 2 дахь боломжийг үүсгэсэн дүүлгөө. Толгой эсрэг дамжуултыг Az2-т өгсөн. Az2-ийн өөргсөн довтлогоо оновчтой болсон. Өндөр болсон учраас өөргөө довтлоход асуулаад 3-3 алдаатай 2 тоглогч. Энэ хамгаалж тоглоно. Jordan Chimanga Cousins-ийн өдөөс довтлогоо амжилттай болгосон. Хагасыг гүлгүүд сайн түнж байна. За энэ залуу итгэлийг бол үнэхээр олцсон байгаа маань. Бөмбөг таслагдсан. Батэртийн Барс болт 3 онооны шийдэл нь оновчтой болсон. Асиулгүүдийн давхар цохилт. Гоё дамжуул түшиг суус шидэж чадсан да. Элбгийн түшгийн 3 оноо 10 пикстраныг 9 минут 50 секундын хугацаанд хийжлээ. Ямидэр Ян ой өгцөн дөө Стамбак амжилттай болсон. Чиманга Cousins
Казанс заалтаж явсан мөнгө экватор дээр ирсэн түүнийг 2 оноо олголоо. За ямартай чинь үеийн энэ сайн хамгаалалтаа 2 оноо олох хэрэгтэй байна. 3 оноо ч юм уу. Анант сул зай байсан 3 оноо. За амдын шидүүлгийг Гарсангүй эргээд өрд нүгсэн Миллер. Зааш хүлээцтэй байна да. Түшиг 3-аас шийдэлтэй амжилттай болсон. Дахиад 10 онооны зөрүү. за Миллер зүгээр бөмбөгтөө бүүж Ай хоёр Шиманга зарим Казанс эсрэг бөмбөг авахулж юм бол тоглоод байгаа да. Тэгж дуусаагүй байхад унаа шийдсэн Жорди Шиманга. Казанс юудус үнэхээр. Казанс дундаас. За Шимангагийн гарыг давуулж тэгээд 2 оноо авлаа. Одоо энэ дээр зөв зарим үед тэмүүлэн бүр 2 дээр тоглоод байгаа шүү дээ. Жорди Шиманга. Пас авсан оноо 21.1 хүлгүүд 10-аар илүү байгаа юм байна. Их баяр зай байсан. Багийн ахлагч их баяр энэ тоглолтын амжилттай болж байгаа. Эхний шийдэл Бэлгүн тоглоом 5 секунд нэг эсрэг нэг тоглоод явсан. Бэлгүн гоё эргэсэн довтлогоо номортой болсон. Батүшний Бэлгүн. за үнэхээр гайхалтай тоглоо байлаа. Эргээд сэтг бодолцоос Казанс бүтэн талбайг туулаад явсан. Маркус Казанс бүтэн талбайг туулаад 2 оноо авлаа. За чимэг оронтой тооруулж оруулаад бас боломжтой байна да. Жескрап дээрээ орсон баруун төгсгөл амжилттай шалруулж шалруулах тул 5 хүн идэвхтэй оролцоорой. Хадгаламжтай гэр бүл аюултай гейм банк. За дамжуултыг Ариун Молдын Анандад өгсөн шийдэл номортой болсон. Ариун Молдын Ананд. Азарстаауд явах юм. Азарстаавсан шатаад өгсөн экваторын эсрэг Аз 2-ын довтлогоо оноч болсон. Нэмээд өөрөө 2 оноог авч чадлаа. Ялангуяа одоо оноо авах баг бол маш том давуу талыг өөртөө аванда Ян Миллерийн шийдэлд оноч нэмээд. Азаа үргэлж бэлэн байна. Харцгаа энд Миллер эвгөөдлө шийдсэн. Нэмээд Алтан гэрлийн Аз 2 мэдрэмжээ гайхуулжээ. Хэвээ хамаагийн болчлоо доо. Төгөлдөр дамжуулт экваторт өгсөн экватор довтлогоо оноцтой болсон. Өндөр намын зүрэг ашиглаж чадлаа. Багийн 61 дэх Тэгээд оноо. Барсуул. Аз 2-ын слоны араас шууд шийдсэн Барсуул. Аз 2 Барсуултын дараас зөвхөн тулах Казанс зөрөөд орсон Бүги 2 оноо. Миллер за хамгаалтын шилжил тунд ажгүй болоо зогсоодсон. Миллер Аз 2 зураастай 2 онооны шийдэл дамжуулттай болсон. Аз 2-ын 2 оноо. Хангалттай хэмжээ тоглолтын цагийг унгаачлаа сая хөлгүүдээс. Барсуултын дээр ухаалаг шийдвэр явчаад. Төгөлдөр 3-аас тоглолт дуусах болоогүй гэдгийг сануулж байна. Аз 2-ын слоныг авсан Барсуулт заадсан Аз 2 яг саяны цэг дээрээ дахиад шийдсэн Аз 2-ын шийдэл дамжуулттай нэлээд алдаа авсан. Алтан гэрлийн Аз 2 энэ тоглолтыг магадгүй энэ цуурлыг дуусгах хэмжээний төгсөлтийг хийж байна. Ялангуяа сүүлчийн хагасыг хасын хөлгүүд баг сайн эснэр цуурлыг 3-ыг болгож чадлаа. Сэлэг бодосог анх удаа финалд шалгарсан маш хүнд байдалд ийхүү орж байна. Тэр 3 гэсэн үзүүлэлтээс тэд тоолн хожиж чадах уу, 2 хожиж чадах уу, 3 очих уу. Тэгээ гайхамшиг бүтээх үү маш хүнд нөхцөл байдал нэлээ. Гэтэ бүх юм боломжтой. Тэгжгүй яах вэ? Суур сэдийг 3 цаг олсон ч гэсэн сэлэг бодонс багт бол боломж байсан хэвээр байгаа.